явахгүй дээ. Та дөөрөө намайг дагуулад ирсэн биз дээ. Би гэртээ айлаа. Би ямар газар ирснээ мэдэхгүй байгаа шүү. Маш аюултай газар байж мэднэ. Нуугч газараасаа хурдан гараад. Энэ газрын хаанаас нь хүүгээ хайж олно доо. Миний гар яагаад уулан болчихвоо? Хүй! Эндээс шидэж игэл манай иччихвоо. Чи хаан байна? Улаана! Намайг битээ улаана гэдэг бай. Намайг ви гэдэг. Йоо. Чи хэм бэ? Ямар сонин улаан юм бэ? Ви л штэ. Таны зээгүү. Ямар ви? Ви. Миний зээгүү ви гэдэг. Надаас хол байгаарай чи. За. Би улаана байна. Тийм ээ. Чамайг улаан байгааг харж байна. Гэхдээ миний зээгүү улаана гэдэг чи зам шиг юм улаан биш. Их хөөрхөн цагаагүй байдаг. Зөөр. Миний нүр яачихав? Миний зэ. Яашаа? Биш байна. Тэгвэл та нүдэ анаад миний дуу хоолойг сонсоод үзтээ. Тэгвэл та тань ш. За. Тэгвэл миний зээгүү надад нэг дуу дуулж өгөх их дуртай. Би тэр дуу шиг дургу. Чи миний зээгүү биш юм бэ? За. Би дуулъя. За сонсож байгаа улаана. Би сая чамайг хайгаад энэ хавар нилээд явлаа. Энэ босоо гандан хаантай улс юм байна. Гандан хаантай улс.
Гэхдээ эндээс уртхан явна. Энд тийм хүмүүс тийм зочломтгой биш. Сэргүүд нь гадны хүнийг барьж аваад хайлуулаад ойдолын улс болгочихдгоо гэж сайн. Тэгвэл эндээс хурдан явцгаая. Явцгаая. Энэ асуудлыг манай ганган хаантан шийдэх болно. Барай доо. Маргааш болон гэдгийг мэдэж байна уу? Мэддэггүй яхав дэхаантан минь. Тэр тусмаа миний өмсөх хувцас хамгийн чухал нь. Би яаж ийм хувцастай олны өмнө гарах юм? Өршөөгөөрийн ганган хаантан минь. Гэхдээ энэс илүү хувцас гэж энэ ертөнцид үгүй юм лээ. Сайхан хувцас байна штэ. Энэс илүү сайхан хувцас гэж хаана байгаа чи? Энэ юу сайхан байна? Надад маш онцгой хувцас хэрэгтэй байна. Хаантан манай цэргүүд гадны хоёр хүний барьчихсан байна. Тэгээд тэр чинь надад ямар хамаатай юм? Ойдлын хувцас болвооч. Хамгийн гол нь хаантан тэд өөрсдийгөө ойдолцод гэсэн байна. Ойдолцод? Гадны
Гадны ойдолчид. Чэ. За хаа. Эднийг над тэр авч. За. Би тэднийг авчирлаа. Хутгараач. Бидний надад хүрээд байна. Манай ганган хаан улсын сүрхүүчид бүгдээс дэгч бүгдээс ганган хаанд михийн ясал. Энэ нэгтгэл буруу байна. Манай улсыг ганган хаан улс гэж та бүхэн дэндүү хиндүүч байна. Таны улс бол ганган хаан улс биш, харин хамгийн хоцрогдсон хувцсны орн байна. Юу хинэ? Манай хааны доромжилдаг чи хингээч юу? Өө, та чи юу яриад байгаа юм? Өршөө рэхэмдээч. Танай улс ганган хаан таантай улс юм бол та яагаад даауны цогдод өмсчөөвэ? Хүлээгээч хаан там би шидэд хувцас уурлаж чадна. Шидэд хувцаа. Ичидтэй хувц гэсэн үг. Тийм ээ. Хааны хувцас хацаартынхаас өөр байх ёстой. Тэр нь ичидтэй биш бол тэр чинь юудын нэг даа. Ичидтэй хувцас гэхээрээ ямар хувцас байх вэ? Ухаантай хүн харагддаг. Урагшгүй тэнэг бол харагддаггүй. Тийм л ичидийн хувцас. Ухаантай харагдаад тэнэгт үзэгддэггүй. Толгойд ийм бодол төрдөг байна. Лövөрчний толгойд төрөн шүү дээ. Сайдын зөө. Хадar чимээвэ? Чиер. Хамгийн үзэгсэлэнтэй. Хамгийн ганг. Утсан хүнийхээ өдрийн бодол болж шөнийн зүүдэн шингэмээр тийм л гайхалтай хувцас. Харин голгоо тэнэг. Ахмад тушаалаа тэнцгэн. Тийм хүмүүс бол хизээш харагдахгүй хувцас. Ганган улсыг ганган хаан учраас л би итгэж нууцаа дэдгэж байгаа юм шүү. Тийм сайхан хувцас гэж юу ч байх вэ? Ганцхан тандэл зориулж хийж өгөхийг хүсэж байна. Худлаа шүү. Худлаа. Өмөө. Та яагаад худлаа яриад байгаа? Би таныг юм ажаахан битээ зөө зарж байгаа чи чараагүй байна. Яас муухай юм бэ? Энэ хүү бол угаасаа тэнэг хүү. Хүүг харж чадахгүй. Та бүхэн бол харин харж чадаа гэдэгт итгэлтэй байна. Ha
Хэрвээ таны эргэн тойронд хүмүүс тэрхүү хувцсыг харахгүй байх юм бол та өөрийн эргэн тойронд энэ хүмүүсийг таньж болно шүү дээ. Тэгвэл чи тэр гайхамшигт хувцаа надад ойж өг. Хааны ордноос идэвнд гаргаж энэ хоёрыг миний хувцсыг ойж дуустал дайлгтун. Би ямар тэдэг хөвгт юм уу? Өвөө өөрөө худлаа яриад байгаа нэрийг нь хэлсэн мэдтэй. Худлаа ярих чинь буруу үстэй. Өөрийгөө зээгүй. Тийм оттой хүмүүс. Тэдэг гэж хэлээд тогтоо яадгийг. Өвөөд гомдчих. Надад эд муухай. Ийм удалжуудаага баймаргүй. Эсвэл би өмнөөсөө тэнэг болохоор тэр хувцсыг хардггүй болов. За. Мэдгүй. Надад хамаагүй. Өвөөгөөс шидэж чиглэхийн нууцаар аваад өөрийг энд орхиод явчих юм. Юурөөсөө тэгье.
болгосон болов уу? Хаана? Энэ байна. Энэ бата ухаантай хүн харагддаг. Урагшгүй тэнэг бол харагддаггүй. Тийм л гоё хувцас. Удаад яваач дээ. Харж байгаа үстэй. Харж байна. Сайхан хувцас байна. Би өөрөө таны энэ гайхалтай хөдөлмөрийг хаан дуудамжлах бол. Улана. Энэ номер. Таны ойж байгаа гайхамшигтай бүтээл хаан бэ? Энэ байна. Түрүүхэн хааны зүрх гэрээ магтаж явлаа. Энэ яагаад ийм богино хохорготой бас товчин яагаад ийм зөөхөн байгаа юм? Нөө ийм утгармал. Би наадах чинь хормой гэж ажигласангүй. Ийм олон товчтой. Удаа харахгүй аа. Би буруу тооцчихжээ. Тийм байлгүй дээ. Би таныг харахгүй байноо даа гэж их гайхлаа. Улаана. Тэр номергийг нь үзүү. Та үгээс хараад байгаа мó? Хадалгүй дээ. Сайхан болсон байна. Яасан чи ганган юм? Би харахгүй байгаа байна л да. Та их сайн ажилласан байна. Улаана. Бүх юмны учир шалтгаан заавал тайлбар гэдэг юм. Хуйлаа маргас гэртээ. Болорсон. Би тэр ухаатайг харагддаг үзэн. Би харахгүй байгаа байна. Тэгэхээр би чинь тэнийг юм байна. Өвөө титгэхгүй байлаа гэхэд тэр сайн зөвхөн хоёр чинь хоёулаа ухаатай ээж таараа. Тэд харахгүй ээж. Харж байна гэж хэлэх хэрэггүй дээ. Тэгэхээр би л харахгүй байгаа юм байна л да. Та нарт харагдчихэв үү? Харагдчихэв үү? Би л тэнэг юм байна л да. Би л тэнэг юм байна.
харж байсан ч онцгой тийм хувцас харж байсангүй. Төгс хувцас. Орооч. Ганган хаанда чи яаж худал хийж зүрхлэн вэ? Ой, төчний хэснийг бүгд санаж байгаа үстэй. Ухаан тайд харагдаж тэнэгт үзэгддэггүй гэсэн. Мо тэгтээ бүсэсэн даучи. Ганган хааны минь өмнө тэнийгээр минь дуудаж байна уу? Хаар түр. Тэр сайхан хувцсыг сайд савсах санаагууд байна уу та? Ангид зэргүүдээ байцгаа! Сайд чи! Тэр хувцсыг харж чадахгүй байгаа чинь чиний тэнийгийг нотоллоо! Тийм биш ээ, хаалтан минь. Би харсан. Совдон цагаан тэгээд их олон товчтой байсан. Бас их урт хоромойтой. Тэр хувцс чинь цагаан биш. Ногоон өнгөтэй. Бас богинохон хормоотой. Хаантаа. Сайд зүмлэх хоёрын яриан зөрөөд байгаад танд минь санагдахгүй байна уу? Энэ хүмүүс их л сэжигтэй санагдаад байна да. Харин тийм! Доктор тахны цагаан өнгөтэй. Гарын тахны ногоон байсан шүү дээ. Бид бодож байна. Анхны шинэ хувцас бэлэн боллоо. Анхан таны шинэ хувцас бэлэн болсон. Шидэд хувцас харахад та бэлэн үү? Бид Энэ бол энэ бол цамц. Харин энэ бол нүмер. Аргагүй сайхан хувцас. орчлон ертөнцийн хаанаас ч ирээд олохгүй хувцас. Бас дидэмтэй. Хаан тоо. Ардосноо тэссноо. Ганган хатусын хүндэт иргэдээ бидний болон манай ганган хааны маань нэр төрийн баталгаа болсон шинэ хувцсны баяр эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай ганган хаантан бид бүгдийн өмнө онцгой шидэд хувцас өмсөж гарч ирэх болно. Хааны шинэ хувцас бол ухаантай хүндэл харагддаг. Урагшгүй тэнэгт бол харагддаггүй хувцас юм шүү. Ганган хаан! Ганган хаан! Аргагүй ухаантай хүнд харагддаг хувцас юм да. Ард иргэд энэ гайхамшигт хувцсыг хараач. Яа, аргагүй ухаантай хүмүүс юм. Ганган хаантай юу ярмаар байна?
чи юм бэ? Би бол үнэний дагна. Оо! Улаана. Чи энэ хувцсыг харж байгаа юу? Харахгүй. Тэгээд яагаад харахгүй байна гэдгээ хэлэхгүй байгаа? Би харахгүй байна гэдэг чи бол хүмүүс намайг тэнэг гэж бодож шүү дээ. Үнний хэлсэн хүн тэнэг биш, харин ч ухаантай, зоригтой байдаг шүү дээ. Тэгвэл бүгдээрээ үнийг хэлцгээх үү? Тэгээд За, би нэг тохиог 1 2 3 хаа нүцгэн байна гэд 3 удаа хэлсэн шүү. За юу хүмүүдээ? за нэг давтаад үзье. 1 2 3 хаа нүцгэн байна. Хаа нүцгэн байна. Хаа нүцгэн байна. За. Айтлим оттсон болдог. Тийм ээ, миний ухаантай. Зэрэг улаан. Зэрэгт. За зэрэгт улаан. Дараагийн аялалтаа яв. Тэгье. Эндуайн. Таавал чи юугаа хийгээд байгаа юм? Амаа тат тэнэг. Шудрагундыг зоригтой хийсэн зоригт хүүчи. Манай улсын хаан болооч. Би Манай улс тэнэг хаантай байхыг хүсэхгүй байна. Харин үннийг хэлдэг шудраг зоригтой хаантай баймаар байна. яг уу. Өөрөө мэдээ миний хүү.
Соёл урлагийн сургуулийн театрын урлагийн сургуулийн найруулга сургуулийн 3 дугаар курс Ханс Кристиан Андерсен үлгэрээс сэтгүүлсэн Ганган хаантай ус хүүхдийн жүжиг. Жүжигийн зохиолч Утга зохиол судлалын 3 дугаар курсын оюутан Оюун Эрдэнэ. Ганган зэргүүдэд 1-ийн Б курсын оюутнууд. Бат бэлэг. Үнний дэгэн анх үеийн сумья гарав. Сайдын дүр ган тулгын халиу. Зөвлөхийн дүр Атан одын жанчив. Хатны дүр төвшингийн тэргэл. Хааны дүр Бат төмрийн Тэмүүлэг. Өвгний дүр Мөнх жаргалын Мөнх Эрдэнэ. Улаанаагийн дүр Ам пүрвийн Алман сар. Хувцас загварыг Монгол Улсын боловсролын сургуулийн хувцас загварын техникийн орхон багштай 2 дугаар курсын оюутнууд. Тайзны зураач Бүрч авын Баяр Чавтан. Продюсер Нэргүйн Пилжэма. Гэрлийн найруулагч Цэрэн Донгийн Ухаан Заяа. Хөгжмийн хөгжим чимэглэлийн найруулагч Батбаярын Цацраг. Туслах найруулагч Батбаярын Бат бэлэг. Ерөнхий найруулагч Батбаярын Сүхбол. Тайзны ярианы багш Монголын соёлын тэргүүний ажилтан Жаргалын Болор. Зөвлөх багш Монголын урлагийн ноён сэтгэлдэн Намнангийн Наранбаатар. Удирдсан багш Ялалтын Бэлгүн сар.